Испан улсад үйлдвэрлэгдсэн мини кавита эллэгний аппарат нь ультрасоник технологийн тусламжтайгаар нүүрнээс гадна биеийн сулрсан арьсанд эрчимжүүлсэн эмчилгээ хийн таны арьсны ямар ч зузаан давхаргад гүн нэвтрэн орж эсийн түвшинд нөлөөлнө. Мини кавитагийн гол онцлог нь гоо сайхны газар орохгүйгээр гэртээ хэрэглэх боломж олгодог бөгөөд үрчлээг засаж хөвшрөлтийг бууруулж нарийн ширхэгтэй үрчлээсүүдийг бүр мөсөн арилган мөн коллагеныг идэвхжүүлэн арьсыг тань толгор зөөлөн булбраа болгон гэрэлтүүлж өгнө. Массажны гелийг имчлэх хэсэгдэр нэгэн жиг түрхээд мини кавитад ажилуулснаар ультрасоник нь идэвхжиж арьсыг имчилж эхлэнэ. Бүсгүй таныг мөнхийн залуу харагдуулах мини кавита.